Улсын хурлын гишүүн Мөнхбат Бат Эрдэнэ Баярсайхан Баатар Үлэг нар өөрсдийн бүрэн эрхийн хүрээнд санаачлан боловсруулсан төрийн албан хаагчийн ёс зүйн тухай анхдагч хуулийн төслийг Улсын хурлын дарга Зандан Шатарт өргөн мэдүүллээ. Улсын хурлаас 2017 онд улс орон даяар зохион байгуулсан зөвлөлдөх санал асуултад оролцсон иргэдийн 94.5% нь төрийн сахилгах хариуцлагыг дээшлүүлэх арга механизмыг үндсэн хуулиар бий болгох, 89.4% нь төрийн хариуцлах сахилгах шударга ёсыг бэхжүүлэхийг, 87.9% нь төрийн жинхэнэ албыг мэрэгсэн мэдлэг чадварт суурилсан улсруус ангид байхыг дэмжиж энэ чиглэлээр эрх зүйн хамгаалтыг бий болгох талаар саналаа илэрхийлсэн байдаг. Төрийн албан хаагчийн ёс зүйн асуудлаар хууль дүрэм цөөнгүй боловч төрийн албаны бүх төвшөнд ёс зүйн хариуцлагын арга хэмжээний үр нөлөө бага байдаг. За, зохицуулалт сул ёс зүйн зөрчил маргааны хянан шийдвэрлэх тогтолцоо, сайдр боловсруулсан ёс зүйн хэм хэмжээ, түүнийг хэрэгжүүлэх хэвшүүлэх хууль зүйн механизм үгэлэгдэж байна. Тиймээс бүрэн эрхийн хүрээнд улсын хурлын гишүүд тус хуулийн төслийг өргөн мэдүүллээ. За, энэ хууль бол төрийн албаны харилцаанд төрийн албан хаагчийн ёс зүйн харилцааг зохицуулах анхдагч хууль болсон хувьд түүнд төрийн албан хаагчийн ёс зүйн харилцааны нийтлэг асуудлуудыг тусгасан. За, нэгдүгээр тул ёс зүйн хэмжээ зөрчил харилцааны талаарх ёс зүйн харилцааны суурь ойлголтыг, за, хоёр тул энэ хууль төрийн улс төрийн захиргааны тусгай үйлчлэгийн албан хаагчид нэгэн ажил үйлчлэг ёс зүйн нийтлэг хэмжээ шаардлагыг тогтоохоор зааж байгаава. Албаны чиг үүргийн онцлогтой уялдуулан тусгай зохицуултыг бусад хуулиар хууль тогтоомжоор тогтоож болохыг хуульчид зааж өгсөн. За, гурав, төрийн албан хаагчийн ёс зүйн асуудлыг хариуцах хууль тогтоомжийн хэрэгжлийг хангуулах, ёс зүйн байдлыг хяналт тавих бүтэц зохион байгуулалтын тодорхойлон зааж өгсөн. Тэгвэл төрийн албан хаагчдын нийгмийн хамгаалалт баталга, цалин хөлс, энэ мөн одоо давхар хамттан цогцоор нь одоо шийдэх ийм чиглэлтэй явж байгаа гэдгийг та бүхэндээ мэдээлье. Төрийн албан хаагчийн ёс зүйн асуудлыг нийгмил байдлаар зохицуулах, төрийн албан хаагчдын цахим өрдөх ёс зүйн нийтлэг хэм хэмжээ шаардлагыг тогтоож, зөрчсөн бол хүлээлгэх хариуцлагын төрөл, түүнчлэн ёс зүйн зөрчлийг хянан шийдвэрлэх үйл ажиллагааны журмыг тогтоох зорилгоор төрийн албан хаагчийн ёс зүйн тухай хуулийн төслийг боловсруулжээ. За, нөгөө төгөр энэ мэрит зарчим гэж байдаг. А, мэрит зарчмыг бол ямар нэгэн үр дүн гарахгүйгээр одоо чимээгүй хүн шиг нэг 10 жил ажилласан бол цаашаа твших юм шиг ингээд өнөөдрийн бас энэ хуулийн хэрэгжилтээр ойлгоод байгаа. А, гэтэл мэрит гэдэг бол хөгжингүй орнд энийг юу гэж одоо тооцд юм бэ гэхээр ур чадварын болоод ёс зүйн одоо хандлах тэр чадвар төлөвшөлтөөр нь дэвшүүлэх мөн ажил одоо албан тушаал бууруулах энэ одоо зохицуултыг хилээд байгаамаа. А, зарим гэж хэлмээр байна. А, төрийн албан хаагчдын хариуцлагагүй байгаа, ёс зүйгүй байгаа байдал энэ төрөөс цэвэрлэгдэж илүү төрдөө ажиллах сонирхолтой, хүсэл тэмүүлэлтэй, төрдөө хүчээ өгөх хүсэл тэмүүлэлтэй тэр чадвартай хүмүүс нь цаашаа ингээд ажиллаад явах ийм боломж бүрдэн гэж харж байгаа. Хуулийн төсөл батлагдсанаар төрийн албан хаагчдын нийтлэг мөрдөх ёс зүйн хэм хэмжээ шаардлагыг тогтооно. Түүнийг сахин мөрдүүлэх, хэрэгжүүлэх, хэвшүүлэх механизмыг бий болгох гинэ. Ингэснээр тогтвортой хариуцлагатай ёс зүйтэй төрийн албад төлөвшөж, төрийн албанд иргэдийн итгэл нэмэгдэнэ гэж төсөл санаачлагчид үзэж байна.